тэнгэрийг эцэг нэгэн тэрлөөе. Хөмсгөн сарны аялах алсын алс тойрогт холын хоёр одны дохой бацхан чөлөөн хоёр нүдний үзүүрч цэнгэрлэгдэд идэртэй хөх манхан тэнгэрийг эцэг нэгэн тэрлөөе. Зас цагаан уулыг эцэг нэгэн тэрлөөе. Цан уурыг савсаж үүдсоо хоргол засан ширхэг зарцаж мөс болох халил царгаа хүтэн өвөл сарлагын бухтассан зас цагаан уулыг эцэг нэгэн тэрлөөе. Онгон цэнгэр талыг эцэг нэгэн тэрлөөе. Орог сарад зэрэглээ хавар сүмэлцэх хөндөй орсон буурын шүд өвөл хангана хоолой өдөг бүрвлийн мөрийг өдий хүртэл хадгалсан онгон цэнгэр талыг эцэг нэгэн тэрлөөе. Мөрөн голын усыг эцэг нэгэн тэрлөөе. Монгон сарны шүүдэр толиорон ховх толгоон миний өвөг дээдсийн морин туурайнд наалдсан хүний нутгийн шороог ариун усаараа угаасан мөрөн голын усыг эцэг нэгэн тэрлөөе. Өнөөдрийн дорныг яруу найрагч Монгол улсын төрийн шагналт Монгол улсын соёлын гав ястгэлтэн Бэгсийн явуулангийн нэрэмжит яруу найргийн наадмын нээлтэнд мордон ирсэн та бүхнийхээ өнөөдрийн нарман хайтлан мандсан өдрийн амар амгалан айлтхан мэнчилье. Хүлээн авцгаана уу. Монголын яруу найргийн сод төлөөлөгч төрийн шагналт соёлын гавьяа зүтгэлтэн яв хулангийн нэрэмжит мөнгөн хазарын чимээ наадам ёслол төгөлдөр боллоо. Тус наадамд нийт 300 гаруй найрагч өмнө олонний хүртэл болж байгаагүй. Хайрын болон чөлөөт сэдвэр бичигдсэн 2 бүтээлээ ирүүлсэн бөгөөд үүнээс 2 дугаар шатанд 26 найрагч тунсан юм. Үүнд Монголын зохиолчдын хэвлэлийн шагналт яруу найрагч Лавгсрангийн Батсэнгэл цас точирван хайрхан шүлгээр. Монголын зохиолчдын хэвлэлийн шагналт Болорд Цомын эзэн яруу найрагч Аюур Хүньягийн Лавг Шанзны утас тасрахад шүлгээр. Яруу найрагч Ган Хуйгийн Сүхбаатар Наран Шир ханын толгойжихэд шүлгээр. Яруу найрагч Чөдөр Нямын Туул Цастын гэрэлт Мэлми шүлгээр. Сэр одын шагналт яруу найрагч Саран Сүхийн Цовирлог Бодлын минь ертөнцөд шүлгээр. Яруу найрагч Сомья Сүрэнгийн Батцорог. Монголын зохиолчдын хэвлэлийн шагналт Болорд Цомын эзэн яруу найрагч Базар Садын Баттулга Тэнгэрийн алтан зурхаа шүлгээр. Монголын зохиолчдын хэвлэлийн шагналт яруу найрагч Гомжавын Бямжав цаг хугацааны төгсгөлд чамайг би хүлээн шүлгээр. Яруу найрагч Сэсэрийн Мөнх Эрдэнэ Намрын тухай шүлгээр. Монголын зохиолчдын хэвлэлийн шагналт Болорд Цомын эзэн яруу найрагч Дижидмагийн Галсан сүх романтик шүлэг 2. Монголын зохиолчдын хэвлэлийн шагналт Болорд Цомын эзэн яруу найрагч Баттөржийн Жамбал дөрж Хөх сайрын гууд чамаага сан шүлгээр. Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн яруу найрагч Данзангийн Нима хайрын зүрэг шүлгээр. Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн яруу найрагч Пэрнлэн Ним Лавг амраг минь чамайга шүлгээр. Монголын зохиолчдын хэвлэлийн шагналт Болорд Цомын эзэн яруу найрагч Мөнгөн хүүгийн Отхон баяр Дагшин ойрдын уулнаа шүлгээр. Яруу найрагч Тогтох хотын Пүрв жаргал Өвлийн хотын тэмдэглэл шүлгээр. Яруу найрагч Жамин Жавын Жамин төв Отхон тэнгэр шүлгээр. Яруу найрагч Баттулгын Мөнх туяа хайр гэдэг шүлгээр. Монголын зохиолчдын хэвлэлийн шагналт яруу найрагч Ламсрангийн Торой тэмтэрч олсон үнэн шүлгээр. Монголын зохиолчдын хэвлэлийн шагналт яруу найрагч Молцонгийн Уян сүх хамаг бүгдийг нулимс болгодог энэ муу хоёр нүдийг юр яалтай шүлгээр. Монголын зохиолчдын хэвлэлийн шагналт яруу найрагч Дамби Нэмийн Цэн Даюуш Тосон цэнгэлийн 100 шүлгээр. Монголын зохиолчдын хэвлэлийн шагналт Болорд Цомын эзэн яруу найрагч Оюун Цэцгийн Цэн Даюуш Миний хийгээд чиний мөртүүд шүлгээр. Сэр одын шагналт яруу найрагч Минд чулууны Дивэ жаргал дараачийн өдрүүдэд шүлгээр. Монголын зохиолчдын хэвлэлийн шагналт яруу найрагч Хаян Хэрвагийн Эрдэв Гоник шүлгээр. Яруу найрагч Пүрв жалын Намун, яруу найрагч Бадам хандын Оюумаа, яруу найрагч Халтар хүүгийн Болормаа, Тэнгэрийн хурим шүлгээр зэрэг яруу найрагчдын утга төгс яруу шүлгүүд шалгаран өрсөлдөж
3 дугаар шатанд шилдэг 13 найрагч тунам үлдэж бүтээлээ унссаныг үзэгч та бүхэнд сонирдуулъя. Ихсийн нутаг тэнгис голоосоо төрийн хөлөөр улаалсан. Идрийн голын цутгаланд ургаа ултлоо зогссон. Шар дүнсэн тамхиг бодлоор даруулж залгилсан. Шатааж болохгүй түлээгээр байшин бариад орхисон. Шар дарахад өвгөн миний хөгшин аав. Хүний нутгийн ёстой тэнсэж тэрсэж явсан. Хүнхэр тайгын хүү шиг хүний тустай явсан. Намхан нуруундаа баймгүй өргөн мөртөө ирэх хүн. Намайг төрхөөс өмнө тэнгэртээ явчихсан тэр хүн. Улсын түүхийн багш байлаа гэж шавнар нь дурсах төдий. Улаан тулын анчин байлаа гэж сумын төвийнхэн ярих төдий. Хууч ярианаас хитрэхгүй энэ л задгай үгс. Хуурч болохгүй амьдралын түүх болж надад ирсэн. Хий хоосныг ширтсэн шиг тэр хүмүүсийн харц хэлэх ёсгүй үгээ залгиж байхыг мэдэрсэн. Аврах тулын хоолойд асах ёстой өрг шидчгээд араас нь харуулдаж суугаа өвгний дүр анх ухаан орхотол нүдэн дотор зурагдсан. Аглаг холын газраас цээжин цаана ургасан. Үнэн худал гэдэг ийм бүрэг бараг, үр хоочис гэдэг ийм өөр ондоо, тэрсхэн хөвгүүдийг